Тогтоот холбоотойгоор улсын хурлд үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн Монгол Улсын ерөнхийлөгчийн аюулгүй байдлын гадаад дотоод орчинтой холбоотой хийсэн мэдээллийг гэж оруулах их чухал. Зөвхөн байнгын орон дээр ярьсан асуулт биш гэж. Хоёрдугаарт хууль эрх зүйн орчинг боловсронгуулах. Хоёрдугаарт үндэсний стратеги боловсруулалт танилцуулах. Ийм хоёр залттай гаргачихвал яасан юм бэ гэсэн. Бус нь бол энэ үндэсний стратеги дотор хууль эрх зүйн орчин дотор орох асуудлууд байна. Агуулгын хувьд. Хоёр залттай л эрх зүйн орчин боловсронгуулгаад авъя дээр үндэсний стратеги авъя дээр гуравт нь хугацааг хоёрдугаар үйлрэлт багтааж танилцуул гэж. Үндсэндээ эдний дээр бүх хуулийн хэрэгжилт болж байгаа болохгүй асуудлууд олон зүйл тодорхой болсон. Ялангуяа ялын бодлоготой холбоотой чангатах асуудал ингээ олон зүйл байгаа. Бэхжүүлэх. Үндсэндээ боловсрогдсон юм байгаа. Тэгэхээр бид шинэ төсвийн хуулиар 7 сарын 25 дотор засгийн газар төсөв батлагдах эцсийн яамдууд санал өгөх дуусах ёстой. Тэрнээс өмнө байнгын хороо эдний энэ хууль эрх зүйн орчин болон энэ шаардлагатай тэр төсвийн бодлогыг авч үзээд хоёрдугаар үйлрэлдэ. Тэгээд төсөвтөө санал болгоод 3-4 сар төсөв хэлцгээд энэ бүр бодлогоо хэрэгжээд 1 сарын 1-ээс үйл ажиллагаа шилжих маягаар бүр ингэж оруулвал. Тэгэхээр энэ асуудлыг хууль зүйн яам харь тамхитай тэмцэх газар үндсэндээ 5 сар, 6 сар, 7 сарын 10-ны дотор оруулж ирч чадах уу гэдэг асуулт байна. Энд үнэхээр улс төрийн хүсэл эрмэлзлийн хүчин чармаал банлал зайлшгүй шаардна. Нөгөө талаас хууль сахиулах байгууллагуудын мэргэжлийн ур чадварын асуудал. Бид нар энэ байгууллагыг бас л нэг юм сонсож байгаад асуудал хүндрэх нь бид дамждаг орон болчлоо. Одоо борлуулах суугчл эхэлж байна. Яаралтай урьдчилан сэргийлэх харамж авахгүй болохоо байлаа гэд энэ газрыг бид нар байгуулсан. Гэлээ томоохон хүч хэрэгсэлтэй байгуулсан. Гэтэл бүх ингээд авж байгаа мэдээгээр харахад хичээлэрх тутам энэ хар тамхи мансруулах боцтой холбоотой гэмтэргийн тоо тасралтгүй нэмэгдсэн байна. За манай яг энэ салбарын энэ газрын өөрийн мэргэжлийн ажилтан албан хаагч төр өөрсдөө энэ асуудал нэлээд гүнзгий хутгалцсан жишээнүүд хэд удаа гарсан танилцуулагдчихсан. Тэгэхээр асуудлыг юунд тавина? Энэ даргаас нь асуумаар байна. Ягаад ийм байгууллага мэргэжсэн байгууллага бий болоод хамар хүрээнд тодорхой үндсэндээ цөөхөн Улаанбаатар хотын нэг гол газар л тавьж байгаа хяналтууд шүү дээ. Ягаад ийм тэрийг нэмэгдээд байгаа юм? Юунаас болж байгааг та нар үзэж байгаа. Энийг нэг санаа бодлыг нэг сонсмоор байна. За ийм санал байна. За энэхүү хэрэгшэнд баярлалаа. За энэхүү хэрэгшний асуултанд хариулъя. За 5 номер хариулах уу тий. За сандаг сүр орондоо дараа нь сайд шаардлагатай бол та нэмээд төс тайлбар мэдээлэл өгөөрэй. За 5 номер. За та бүгд өнөөдрийн мэндийг хүргье. Цагдаагийн ерөнхий газрын хар тамхитай тэмцэх газрын дарга цагдаагийн орондоо сандаг сүр байна. За хар тамхи мансруулах бодистой холбоотой гэмтрэг бол одоо жил болгон өсөж байгаа. Тэгээ сая ерөнхийдөө бол бас энэ дамжин өнгөрөгч орон за цаашлаад одоо худалдан борлуулах одоо цаашлаад үйлдвэрлэгч орлолоо шилжихэд бэлэн болсон байна гэдэг. Тэгэд нийт үлдэж байгаа гэмтргийн 70% нь бол энэ дотоодын нийлүүлэлт буюу энэ ургамлын гаралтай каннабисын ургамалтай холбоотой гэмтрэг эзэлж байгаа. За 30% нь бол энэ гадаад нийлүүлэлт буюу синтетик төрлийн бодис орж ирж байгаа энэ гэмтрэгүүд эзэлж байна. За энэ гэмтргийн гаралт яагаад буурахгүй ингээд нэмэгдээд байна гэхээр бид бүхэн бол нэгдүгээрт энэ гаднаас орж ирж байгаа нийлүүлэлтэн дээр бид бүхний тавих одоо хяналт за энэ чиглэлээр орж байгаа хууль эрх зүйн орчин бас бол бас тутамг байна. Одоо 2002 онд мансруулах бодисын хууль бус хэрэгэлтэд тэмцэх тухай хууль батлагдсан. Одоо тэгээ шинжилэн найруулга бол явж байна. За тэгээд дээр нь бид бүхэн энэ төрлийн гэмтрэгтэй тэмцэхэд энэ урдсан сэргийлэх энэ олон нийтийн хамтын ажиллагааг одоо маш сайн иргэд энэ хүүхд залуучууд энэ төрлийн гэмтрийн хор уршгийг таниулах
энэ чиглэлийн ажлуудыг одоо маш сайн биднээс бол хийх. За тэгээд энэ уялдаа холбоогоо бол маш сайн сайжруулах хэрэгцээ шаардлага байна. За дээр нь энэ ялын бодлого гэдээ бас ерөнхийдөө нийт одоо үлдэж байгаа гэмтэрхийн 57 одоо бол 204 хүн одоо яг ял эдэлсэн байж энэний 57.7% нь бол яг давтан гэмтэрэг үлдгэсэн байж байгаа. Тэгэхээр энэ ялын бодлого дээр бид бүхэн бол бас анхаарах хэрэгцээ шаардлагатай байна гэж харж байгаа. За энэхүү гишүүний бусад асуултууд дээр хэн хариулах вэ? За нэмгэрэл дарах 4 номер. За гэмтрээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн ажлын албаны дарга нэмгэрэл байна. Энэхээр сайдын асуултанд хариулъя. Энэ банкны хорооны тогтооллын энэ стратегийг боловсруулах энэ ажлыг өнөөдөр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны дарга ариун болд даргатай өглөө үндэсний хорооны хурал хуралдуулаад энэ дээр энэ асуудлыг бас ярьсан. Тэгэд үндсэндээ бас яг хууль бол хэлдгээр бол хуулийг бол мансруулах сэтгцнүүлэлт бодисын хяналт тавих эргэлтэд хяналт тавих тухай хуулийг бол оруулаад ирж болох байх. Хамгийн гол нь энэ стратеги боловсруулах ажил бол тодорхой хугацаа шаардсан ажил. Ялангуяа бид бас нэлээд сайн судалгаа зайлшгүй шаардлагатай. Ялангуяа 22 оноос хойш энэ хэрэглэгчдийн дунд судалгаа огт хийгээгүй байгаа. 22 оны судалгаа маань ч гэсэн яг тухайн үед судалгаа хийгдэж байгаа жил дамжиж авах хугацаанд ковидын нөхцөл байдалтай байсан учраас бид нар бол одоо яг нөхцөл байдлыг яг бодиттойгоор бас гаргаж ирсэн гэдэгтэйгээ бол бас одоо бас санал нийлэхгүй байгаа. Тийм учраас бид эхний ээлжинд нь ер нь бол хэрэглэгчд рүү чиглэсэн ажил туйлын чухал учраас бидэнд судалгаа хийх зайлшгүй шаардлагатай учраас одоо яг энэ цаг хугацаанд энэхээр даргын гишүүний хэлсэн хугацаанд бол бид бол оруулж ирж амжихгүй. Тийм төсөв байхгүй. Алтангэр сайд нэмж хариулъя. Алтангэр сайдын микрофоныг өгье. Чигсалтанд орсон байна тий. Алтангэр сайдын нэр. Алтангэр сайдын микрофон. Ирцэнд орсон байгаа хаа. За Алтангэр сайдын микрофон. За болж байна. Ийм юм анх 2 сайдаа нөгөө манай дээр бол ер нь нэлээд эртнээс хийцсэн манай анх 2 сайдыг баг хийцсэн хуулийн төсөлд ингээ бэлэн төсөл байгаад байгаа. Тэгээ бид бол юу гэж харж байна вэ гэхээр энийг бол гүйцээгээд юм оруулаад яг одоогийн байдлаар явуулчих болно. Тэгэнгүүт манай аюулгүй байдал гадаад бодлон байнгын орооноос сая өнгөрсөн 3 сард байгаа хилцүүлэг гэдэг чинь хилцүүлэг хийгээд анхаарал тавиад асуудлыг нэлээд юм болгоч. Одоо дахиад тогтоолох гэж байгаа учраас бид нар дахиад харъя гэдэг. Энэ асуудлаа илүү сайн болгоё гэдэг. Өнөөдөр өглөө сая 8 гарал дараа хурал хийгээ бид нар асуудлуудаа ярьсан. Тэгэхээр бид нар нэгэн улсын хурлын тогтоол гараад энэ тогтоолынхаа энэ нэгдүгээр зүйлээр нь мансууруулах юм сэтгцнүүлэлт бодис хууль ус эргэлт хэрэглээ жил үргэс нэмэгдэж ийм учраас хууль тогтоомжийг шинжлэх нэмэлт өөрчлөх тухай саналыг шуурхай боловсруулж Монгол Улсын их хуралд өргөн мэдүүлэх гэж. Ингэсэн учраас аль болохоор бид нар хурдан хугацаанд энэ асуудлаа оруулнаа. Өнөөдөр энэ тогтоолын төсөл маань яваад улсын хурлаар батлагдаад гарвал бид нар ерөөсөө намар энтрийг хүлээлгүйгээр яагаад гэвэл бид нар нэг цагийн үеийн шинжтэй зөндөө бол асуудал байгаа. Тэгэхээр ер нь байнгын орооноос энэ асуудалд анхаарал хандуулад за мөн үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс анхаарал хандуулад энэ асуудлыг ингээд бүр их хурлын төвшин ингээд авч хэлцэж хагаад бидний хувьд бол баяртай байгаа. Тэгэхээр одоо бол бэлэн болсон төсөл байгаа. Энэ хүрээндээ бид нар хурдан шуурхай ажиллаад дайдлахаар хурдан өргөн барих энэ асуудлаа бид нар зохион байгуулнаа. За. Чин хоёр гишүүн нэмж тодруулъя. Чин хоёр гишүүн.
Би бишжээ. Тийм улсын их хурлын байнгын хорооны тогтоол биш Монгол улсын их хурлын тогтоол гэдгээр оруулмаар байна. Тий. Нэгэнт аюулгүй зөвлөл дээр ерөнхийлөгч өөрөө гадаад дотоод аюулгүй байдлын үнэлгээгээ танилцууллаа шүү дээ. Хар тамхитай тэмцэх асуудал нөхцлөөр хүндэрчлээ. Их хурл шийдвэр гаргаж засаг ажиллаа хий гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо тэнд толбогдож бид нар манай байнгын хорооны асуудлыг анхааралд аваад их хурлын тогтоолд туслаж өгөөд их хурлын тогтоолоо засгийн газарт нь чиглэл өгөөд ингээ нэг мөр шийдвэл яасан. Тий. Өдөөгцэн асуудал нь тэндээс байхгүй юу? Тэгвэл илүү эргэцсэн хувь буюу бодлогын хувьд нөгөө бодиттой хууль зүйн яамд их бодиттой яг дэмжлэг төсөв хөрөнгөн дээр шигсэн зохион байгуулалт тавьдаг сайн дэмжлэг болов. За, энэхүү хэрэгшээ санал хэллээ.